Эй, ёо, юу вэ? Цаан тийж байна. За, тэгэхээр өнөөдөр хэдүүлээ. Хүний ярианы ирч байгаа гайч та. Эй, ёо, за тийж байна. Эй, ёо, тийж байна. За, тэгэхээр өнөөдөр та бүхэндээ дижитал та тоглож үзүүлэх болно. За, би өөрөө энэ төрөйг явлаа. За, тэгээд юу ярих гэж байла та. За, тэгээ өнөөдрийнхөө читагийн бичлэгийг хэдүүлээ. Амлын ясар хэсдэг гүс дуусгаад тэр нэг багц юг даалгарыг дуусгах болно. Тэгээ өнөөдрийн даалгавар нь айгүй том даалгавар байх гэж найдаж байна. Тэгээд тэр нь ч гэсэн манай бичлэгийг үнэхээр сонирхолтой болно гэж найдаж байна. За, тэгээд хэдүүлээ. Сонирхолтой бичлэг рүү орцгоо. I'm a nice guy. Liquor in my cup. I got a really tough enough. Yeah, nurse strap. За, тэгэхээр намайг бас хүмүүс ганцхан Chroma-гийн ганцхан төрлийн машин унаад байна. Машина солио мөлий гэдэг юм аа. Тэгэхээр би та нарт энэ хүн ийм машиныг бэлтлээ. Тэгэхээр өнөөдрийн миний унах машинтай танилцъя. За, энэ бол өнөөдрийн миний унах цоо шинэхэн машин байгаа. Chroma-гаас шал өөр. Тэгээд айгүй жижигхэн их хөөрхөн машин байгаа. Тэгээд та бүхэн ямар ч гэсэн өөр машин унасан болохоор би та нарт их зориулаад ингээ өөр машин унаж байна. Ёо, бүхий атлаж тэнаг. Бид том юмдууд донд бүр хүчтэй гэнэ. Өө, дугуй нь хагарчих юм да. A few moments later. Зак, тэгэхээр өнөөдрийн бичлэгээ болохоор Diamond дээр очиод хүрдээ эхлүүлээд эхлэх болно. За, тэгээ бичлэг. Хүрдээ эргүүлэх. Яа. Уу, донд миний машин дүүч. Өөр машин нэг. Энэ 3 машин бүр намайг алдах нэ. Касаага машин өөр юм байх болов. Далай тусал нэмэр гэж би бас нэг мөрөгч. За, явцгаа. Йоо йоо йоо. Юу дээ? Diamond Rush. Тэс Diamond Rush яаж өгдөлээ. Оо, миний багаж хонгоо цаагцсан харсан тана. Оо, энэ цагтаа бас юу дээ. А, баярлаа. Оо, энэ миний машин чигээр явж чадхаа бичиж яг. Бич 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 бич. Би нэг цагтаа нарт болчихлоо. Зүгээр яж байгаа. Зүгээр л. За. Мин гэдэ мотор нь ямар унтардаг юм. Оо, найс. Оо, найс. Оо, найс. Токио дрифт цаашаа. Йе, гал гаранаас. За, болие. Энэ машины хугацаанд дусчих. Дараашаа сууч. Хаун. Чо таав. За. Би өргүүлчих юм. За, соцо. Гасаах бүр дугуй унцсан юм чийдэг шүү. Яг энэ ард сууж, хоньны онхор сууж явж байгаа даа. Үхнэ. Дугуй чи яаж хурчих юм бэ? Яа, газар зүгээр эвдлээ явж байгаа гэнац. Шилжсэн наач. Diamond дээр машин ондчих яндах юм байхгүй юм даа. Одоо би юм. Одоо би та нарт яаж Diamond-ос машин унагадаг аргыг зааж өгч заяа. Тэр үл их амархан. Энэ их амархан. Энэ их амархан. Гэтэ тэр нэг сүлийн бичлэгэн дээр тэр миний хурд эргүүлдэг бүр амар гойсон тий. Зүгээр ингээд доош нь дарчдаг. Тэр гэтэ би яагаад тэгэж эргүүлсэн одоо хүртэл ойлгохгүй л байна. Эсвэл хамаг бираараа. Хэрэг та бүхэн төлөвшлэг үзмээр байгаа бол яг энэ баруун дээд болон линк нь гарч байгаа шүү. Юу унгаагаад яваад байна? Таслаад яваад байна шүү замын. Өөрөөр хэлж юм уу? За, ингээд манай таксиа гар уучлаач. Би энэ дээр явуул яах вэ? Ши. Би хүү галтраад онцдаг нүд. Энэ хүү халтарч байна шүү дээ. Бид нар яах гэсэн юм бэ? Шин мо манай мо казах. Дөрөв дугаартай юм. Хоёр дугаартай онц ирж. Цагтаа далал. Яа, бас л. Яа.
Нийт цагдаа нүцгэж байдаг шүү бүр. За ядрав уу? Дуугар нааш яваад. Дажигдлааш цав. Оо, карин гэдэг машин байна шүү. За харъя. Тэр машиг унгаачвал одоо юу. Үй, шин тэрэг байна гай. Оо, наац яасан сонь уу? Жоон хямдхан машин байна нөгөө. За шууны баган зэрэгтэй хүү гэж зэглэе. Шууны баган зэрэг. Тэгэл тэрнээсээ томроод явчих. Аран ТЖ Казу дараг гэдэг. Окей. За хүү гэж гэргүүлтийг харцгаая. Гэтэ энэ машин унах магадлал 80% байна. So. А, ингэж хэрэглэх хэрэгтэй байхгүй. За, машин хаана байгаа даа? Машин хаана байгаа? Яа! Аа. За, ядарч 700-аас дээр юм та. Оо, энэ ингээ эргүүтэд хүүхэн рүү яваад. За, касаах яг харъя. Машины яндо байна уу байхгүй юу? Бас банда. Ирчи. Хуй, хуй. Яо! Юу хийчихв? Хуц. Хуц. За одоо. Эллингсах. Нэг ийм гой хувц өмссөн юм байна. Нэг онгойлгоч байхгүй. Машин нэгэч. Явсаа. Явсаа. Хот. Аа, энэ шал хотлалц. 7500 RP. Яа, за ямар ч сайн токен би мөнгө болоод тий. A few moments later. Чи 700 гар чи. Чип савж идчих болно. Өөр юу ч болохгүй. Сандаал өмсч авч болно. Аймс авч болно. Тэнд хүн үгүй. Амьдралаа алдсан шүү дээ. Тэр тийм бүр касино тавгаж байгаа бүр амьдралаа алдсан. Хамаг мөнгөө тавьчихсан талгаа тоцохол. За, шууд юу? А, юу лээ? Facility. Энэ нэрийн айлын ахын машин тамаг өхөрж болдгоо юм байлээ. Энэ зүүнд нь ингээд арагтаа дүгчээд байгаа хөөхгүй. Хүү гэж чинь хүрдээ. Хүрэчтэй. Наа зүгээр жоохон дэмж аа. Оо, энэ яг ч утгатайс. Яг хажуу талаар нь явахдаа ингэ шүргээд явдаа ингэ. Тэр ингэ дүгчж байгаа юм шиг. What the fuck? Ингэдэг хөө. Гой гоостай айлны хам шиг. За би хийж орсон. Би хоёлаа нэг нүүр тулсан ярьцлага ийт. Нааш ороод. За юу вэ? Йоо. Зие. Эе Виктори картаа. Пипендрүгэ. Нүүр тулсан ярьцлага гэж юм уу? Засурсан засураар боочлох уу гэдэг шиг тоо. Машин усээ даа. Оо, энийг юм чаа даа. Би крашнаас машин аваад дэр юм ирийг томроод хэлсэн чинь нөгөө чи машин хосцсон хааж юу. Наа таа. Яа. Шод ёо ёо. Сансан тийм. Би фасилитэй ч мэд юм чи тэгээд явчих дээс. Шихлээ ийш яа, нааш яа. Биш хайч явах гэж байлаа. Фасилитэй ч ийш ингээв явчихдаг зүтэй. Тэгээд арай өөр замаар явна. Онцоц. Чи ганцаараа яв хүүд. Чамд зориулъё. Аа, энэ нэг юм.
дагаад ядаргаатай. Аа тах хитсэн манер ингээд дагаж яваад. Ой ой. За одоо яг энэ. Аа тагой юм байна. Тэр яаж хэлэж чи? Оо. Одоо тэгээд. Чи зүгээр нэг чигээр явчих болохгүй нь үү? Хазах бодож тэгээд. Инээд. Нэг тийм чамайг тэгээд эргүүлчихээд тос мос асгаад байсан юм болоос байхгүй. Энийг машин чи яад иргэлдэв. Хүүги. Үсэг машин бүрт гарав. Хэр тий. Энэ юу гэсэн ингэж иргэлдэхээс өрч идэв юм шиг. Хэлтэрч унаад байгаа машинод хэлтэрч унаж ийн гинэ. Бас он хэлтэрэд байдаг хүн унаад байна. Харин тийм бүр машинод унаад ш цаан чи. Нүрээр савч унаж байна. Илгээрээс. Йоо. Баа сүртэй орж ирж байгаа чи. Оо буутай. Энэ амт яагаад энэ ханаалаа зогссон юм бол? Яа бай. Чамайг одоо би яалаа хариуг нь авна. Цусыг цусаар. Одоо хэж хэстэй юм бэ? Одоо шууд ингэ замаад тавьчлаа. Толгойг толгоо. Бовиг бовар. Гэхдээ салираад дээ зөвхөн. Би толгоо мөрөөд. Үгүй айл нь хаа нүрээд рүү энэ нэг л фасилити биш байна да. Үгүй цагдаагийн газар гин үү? Лоса Элигийн цагдаагийн газар гинэ. Начи юу гэдэг юм аа? Оо шууд мөргөд орчдөг нь. Үгүй энэ цагдаагийн газар яах цаг вэ? За энд ингэ байж. Яах ч юм бол маний хүн нэг юм сэтэж дээ. Энэ бит горыг яг цагтаад барьж өгч мөнгө авах гэж байна. Тийм муухай санаа. Тэртээ. За шууд зүгтгэд билэг хүүгээ зэ машин минийх шүү. Энэ шин миний яатарсан юмтэй чаавс. Аа. Миний машиныг та нар ихтэй харсан юм шүү. Оо би ийм юм бодчих юм уу? Юу дод? За тэр од дээр онгоц байгаа юм. Сураар бажилт тумаа. Хайл машин басна. Айл нэг хайш энтгийг эзэмшдэг юм уу? Йоо. Жижи. Жижи. Яа. Оо юу вэ? Зүгээр үү энэ утаа зүгээр үү? Зүгээр. Тренимо. Йей. Энэ одоо таны эзэмшдэг цагдаагийн газар гэсэн үү? Тэр дээр нь дахиад юм бүртэл байждаг шүү мөр. Зогсоол. Аа, цагдаагийн газрын дээр зогсоодаг. Хойш нэг шампанск тулах чи. Оо, энэ доош дотор шампанск бодоо юм уу? Оо, тийм биш. Чи тэгэд надад ээж өгөх юм уу? Чи нөгөөлтэй ирээ суудлаа. Чи өөрөө. Оо, шууд интернет орж болдог. Дог онгоц шүү дээ. Я энэ хүн дуулаха болчихё. Би нэг юм ярих гэдэг байхгүй бол. Дуулаадах юм. Чи надаа энэ хөөрөл уугаадах юм яриач тээ. Яа, та хөдөлгөр унтарч шүү. Сүүрлээ, сүүрлээ энэ. Оо энэ. За одоо бүгд тэ 3 тол өсрөн шүү нэ. Юу вэ? 3. Уу. Уу гэж. Йе.
Шүхрээ дилгэж чадсан гэж. Яаж дилгэдэг үлээ? Шүхрээ. Маус нэгээ дээ. Ээ чааса. Бид тэр осруу өсрчдэг гэж ядаж. Үпизи. Төшө балка доошо. За. За ийшээ орч даалгавар нэг болдог хамгаалагч болдом мөн бэ нөө энэ бити наа зодод байдг хөө. Аа наата зод. За орсон. Газар доор фасилити. Энэ удаагийн даалгавар гэдэг хайрцангу удаан байж болж магадгүй. За би дөрөв цуцсан орлож байна. За болдод тачруул зээ. Читгэл бүр өвчл. Болдоо дахиад бүр. Оо мана болдой нар та сахал махал ургуулсан хөөхөн стилээ өөрчилсөн шүү. Эм үг гөлөг шартсан баа. Аргагүй өчигдөр гайгүй онсон өгшөө. Тааша хамт явсан юм. Хэлвээ тийм болдоо мана ирэх гэж өгдөрсөн. Оо энэ ч өө энэ арт ажил хийж байгаа юм бол өгсөн чи CS:GO тоглолт сууч шүү. Хоёр дилгцтэй мань ирээ. Алчил. Оо энэ дотор буу юм. Бол хизээч илүүдэхгүй байгаа. Толтол нь аа. За, энэ чэнс нэг снак м снак нэр. Халуухан байсан шүү. Брэтни. Тач дин фэсилитид нь хонс юм ааш. А бүгдээрээ дүүрэн байж таагүй шээ. За, миний хол дүүрэн байна. Би яг даалгавар биелүүлж явах гэсэн юм иддэг юм бах та. За, дээрх хэлэх юм бол би хохин шүү. Гэхдээ би юурээс идэг юм шиг байна. Дээрх хэлэх юм бол би хохин. Энд дээд энийг 3 юм тийм ярдгийн. Нэ анаад нэг ажилгүй 3 юм чад их болон тол цайны цэгтэй байж дим байш. Хөө энэ зөөлөч юм байна. Цяк би одоо бүр мэддэх хэлцэн жах шиг. Эй, манай хурлын танхим. Сочи. За ингээл айл нь халаг болсноор бидтрийн даалгавар яг эхлэж байна. Энэ чи сетап юм шүү. Хэст гэдсэн чинь. Стап гэж шүү дээ. Тийм биш үү? Лестер. Air defense гэнүү. За энийг хэст гэж утсан чинь хэст биш үнэ. Хэст тайп яг гэдэг стап юм. За явсан. Энэ гурван орнтой левлийг харахаар л батарсан. Гоор хүрээлээх юм да. Тачураад байгаа. Хэрт юм бүр. Хахс гурван орнтой левэлтэй байлаа. Миний левэлтээс би ялгаа. Юу бол гурван орлтой. Үй, үй. Өпитрэ одоо бүүн дээр онгоц унах юм бах та. За найс найс. Би гэдэг цинкер биш болно. Яа цикрэвчэн ч цикрэвшээ. Яа наа. Багаар нисгэндээ. Агаараар сэлэн штэ одоо. Гүүхэндээ агаар дэр. Агаар дэр. Агаар түгжиж лээ болох үү одоо түгжиж. Айгуул хэлтэрч оннаа. Хэлтэрч. Машинод хэлтэрч оноод байх ч онгоцод яхаар хэлтэрч онж болдгийг. Зя. Шо донгоцон суучих юм бол хэсэгчээгүй ээ. Йой. Би юу дуудсан бэ? Avon is preparing for war, right? I'm not prejudiced. You folks can war all they like. Оо. Тэрэт. Түмүүч яачи? Оо, хүүгээ чинь таниж болооч юм тест. За одоо ч загнуулах нь дээ. Сэтэл галзуу болон цууц юм шиг яа. Өнгөрч яваад зүгээр байх болох ч. Яа. За баг дундаа нэг л амтай шүү. Окей. Хүүгээ чамд сониуч хэлж байгаа шүү. Оо sorry. Хүүти. Яа, чи хат. Эмэтөө. Ухц.
За зүгээр зүгээр. Аа үгүй яччих. Йоо энэ ард би нэг уртлаас нэг соривт гээд нөгөө нэг Симбагийн юм дээр гардаг киноны юутай адилхан харагдаад байгаа юм. Нүд яг ингээ гэрлийнхаа энд соривт. Оо чи чи дөрүүлээ явцсан юм уу? Чамааг олно хүлээгээд байсан шүү дээ. Монголд чичээд тэгэхээр замаа төвчлээд байгаа шүү дээ. Оо нааш. Үшин чолоо молоо нь хөдөлчихдөг шүү бүрээ. Йоо би сайн нөө нэг гинт даалга билүүлж байгаа гэдэг нь Марта чамааг алан ачлаа гэж бодлоо шүү дээ. Дайчих. Энд чинь нис чинь. Тэгэхээр хүүгд хажуу суучих. Промо хэрэг болж магадгүй наа мотоциклтай чи буудалцах гаргал. Эгүүлж магадгүй. Сай би нөөг даалар бийлж байгаа гэдэг мартад яг алгачих надах чи. Чаддсан бол уралт юм. Хэсэгтэйхэн туслах туслах жолоо чин заавал гэж чинь шүү. За. Ийм амир их гэсэн. За. За. 1 2 3 и Ай. Энэ нөгөө хүүгээ арай хөнгөн байна л да. Манай таслах чадад ч жоохон хүнд байгаа. Манай биш жоо одоо яваад. Уу. Боломж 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 тэ. Би ил авч чадахгүй. Энэ би бэрээ. Йоо, наа чи арай л би бэрхө. Би туршлах та. Окей. Энэ бэлдэх юм шиг байна, тий? Йоо, энэ ямар зэгүүн юу таонгоц вэ? Тэр хөлийн нэг бондер байна. Би нэг бондер байна. Swallow it. Харин би тэгэл ч хамаг унгасаа ахгүй бондер гарсан ахгүй. Ойлт. Одоо чи туслах насгч цаа юу? Ух, баах юм биш дүү энэ урд. Крипайс. 12 гоо. Target remaining 12 гэж. За, за одоо алцъя да. Хүүхдэч хүн байна уу манад? Destroys. Ойн доор бүр нэг онгоц явж идэг шүү. За, энэ нэг бүх юм. Би бол бөмбөгдөж чадахгүй дээгүүр л хайлцсан юм. Хаан бертлэт яваад байгаа юм бэ? Энэ доогор яваад би харддаг байсан. Сайн төрөлтүүдийг бүгд нь устгараа. Сайн төрөлт юм байна. Манайха бүгд ч юм уу ямар нэгэн бот багтай. Бэч бот чин бот чин. Бот чин бот чин дээгүр. А тут би ингэж хэсүү зүгээр байна уу? Тэгээ жоохон дээгүр нисүүлж болох зүгээр байна. Дээш юу? Тий. Тэгэх юм бол яг казах дамрын надад болохоор ёо би бүр толгой эргэж дуусчихна. Буудаад байдаг шүү. За окей. Яг тэгээ явж байгаарай. Аа за nice. Аа за хоёр онгос сонсон. Өтер бол тэр доор байгаа тэр. Доор байгаа казах гэсэн өөрөө. Үүн ямар ядаргаатай бууддаг юм уу? Яг их хачаах дээгүүр нисч болох юм. Яг тэр сайн төрөлтийн дээгүүр нисч болох. За. Бэт би аргаша бууд чаддгаа миний буу хүрхгүй нь. Яг арт л нэг юм яваад байгаа шүү. А за. Ач. Аа наша хүрдгээ. Эхлээ чи миний банд ороод ирч. А найс. Дахиад. Сүнэтсэн. За чи чи. Ой, казахц та шихийн айлын ах чи онгоцыг зорлоод гэсэн үзүүлж байна. Оо, энэ устгаад байна шүү дээ. Аа, shit. За дугаах шүү дээ. Ядгаад та дугаар. Аа, ямар нэг тартай хэлсэн. Оо. Ма тартай шүү дээ. Оо хөөх юм би бол тэр их таанч буудахгүй байх шиг байна бид яг тэг явж байгаа яг тэг явж байгаа аа алдчихлаа fuck
Оо би унгацсан шүү дээ. Авал ингээ буудаад байвал сүнх юм байна. За би нэг та. Гэтэл бол барах хоёр хоёлын зэрэг бодчих юм шүү. Аа та хавтгаар явуул их гоё. Ми дотор байх юм гээд. Дотор байх. Йоо, чи ямар амир. Оо би бертлетуудыг асчихсан. Оо хөөрхий бертлет үгүй боллоо. Идэч ихтэй буудаад байгаа сте. Хасаа ах чаднаа. Аа за, нэг сонсож. Уул нь яг онуул амрах юм байна. Бүлж том биш. Цард. А би тэрийг одоо сүнэнэ. Oh no. Тэгээд би тэрийг сүнэнэ. Энэ сүнчөөч please. Уу е. Оо. Огцоор мөргөд сүнэгдэв үү. Арай л next level жаав юм болов уу. Яа бартлаатай дугаагарэ. Чи нэг юм хийхлээ дуулна. Оо энэ ардаас буудаж мод ямар даварцсан. Яа юм аавас ингэ баян нэг хөдөлгөөнтэй байхгүй бол амар нэг recoil шиг юм аа. За нэг унсаа. Хэд унд? Йоо 6 ч шиг ямар дуустал юм бэ? За 5. За 5 шүү. Харин чи дотор жоохон дими тэнх гэд үзтээ. Би ямар азар ийшээ суулцсан юм бэ? Тэгэхгүй бол миний бичлэг амар өөдгөрт болгооч. За яваад гараа залуу. Оо, энд хоёр сүнөгч явж байна. Сүнөгч авах. Сүнөгч. Одоо олцсон. Одоо л олж байгаа юм шиг. Юу вэ? Оо, би нэг уст. А за устгасан. Нэг нь унсан. Бөмбөгч авах хэрэгтэй байхгүй юу да. Бөмбөгч нь одоо. Йоо, за тийм байл гэдэг. Арай л өөр үзэтсэн юм а. А итриг он. Эсвэл гөгшөө. Миний өнөөнд ороод ирч. Yes. Касаах бот хоёр уулын онгоцоодод санаа зовх хэвээр байна те. Тийм үү. Тэгсэч сүйдэ бүр айлан гэсэн өөр хостод ч идэг нэг шүү бүр. Өөр бүр ч идэв. Next level. Айн дор шүү хөөгч. Би тэр. Хүүгч одоо л чи алдаа гацсах цаг. Гэсэн чинь байдаг шүү. Үгүй гэдгийг гоё хэлт юм би. А би чадаа одоо би устглаа. Би устглаа. Аа, гоо. Аа, би устгамаар. Яагаад онгохдохгүй юм бэ? Яа, би бүр ямар муу юм чинь. Одоо дөрөв ширхэг үтлээ. Бич би энийг яг устгах гээд аа, алдчихсан. Энэ үе амар хэцүү маа ингэж устгах. Хууе ондгүй. Стэд инсэр. За. Яа. Зурчу. А энэ дэс хөдлөхгүй байна. За одоо би трийг устгах чадах нь уу? Нисж яхад ингэж хөдөлгөнгүй юм бодох хэрэгтэй хэцүү юм. Ми бүр толгоо дагаад тазааж идэг шүү бүр. Yeah! No, my bad, that's all. За зүгээр. Хата гэхдээ хүүгээ зурч ийн алцаалаа дараах. За fail number 1. Энэ би нөгөө бусад онгоц шиг бодчихлоо. Хинээ TJ-д бас амар үеч мод үеч до шууд нөгөө нэг доош харж ягаад
А доош харж болоод тах гэсэн юм та. Тэ, доош харж болоод тэгээ чачи дээр оголохоор бас ингэ бодвол зүгээр юм болов уу гэж тахгүй чамд амар болчих واخ гэж бодсон шин. Зайхах. За одоо тийж хоёр дахь нас гэж хэлээ. Гүй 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 би буудагч болно. Би түрүүн зал алсаж харсан өдөр 12 хүн алдсан малцсан. Одоо та нарыг аадалж хэлтал. За би бол жолооч болж байна угаасаа. Yes, би буудагч болсон. Гэтэ би доотлих болчих. Уулын юуних байсан юм. Дээдлих байсан. Одоо доотлих болчих. Үйн ийм хурд ирчихэж байгаа юм энэ. Каса хажууд л нэг нисээд байшаа та тэрийг устгаарай. Тэг. Каса ард ч нэг онгоц явж байгаа шүү. Намаа санаа тавьдгаа л гэдэг нь шүү дээ. Оо. Та нар сайн санаа тавнаа. Хөөш таргет ремени гэдэг нь 7 гинэ үү? Бид тэрийг анх ирэх 60 үд байсан мэт дээ. Багассан юм тий. За жан дэгүрнэс хөө. За тэг. А хуугаас бэлтгэлтэй аваарай. Бишмэл. Үе сүнөөд өгөөч. А за нэг устгсан. А найс. А би ингээд яг айд болох бай тогтортой нисээд өгөө. За. Яа ойрхон байл шөө. Гацж байна. Тэлээ би нэг устгах чад. А алдчихлаа. Шиба. Яа бид нар зөвхөн маавасаа ингээл тав амар яаж гэдэг. Маавасны нীল дуу орцсон мхаа юм. За, касох найс. Одоо би энийг устгахчуд их найс. Хайлвэ. Оноч дэ. Оноч. Нэг ч ондгүй нас. Тэн доор нэг байх хэрэгтэй одоо. Хүгээ зэ бөмбөг хайж гинөө. Анж гинөө. Заарвал бөмбөг хайлаа. Айн мааса манахаа жоон зөөлхөн. Маас ч юм бүр байх болол ш. Эсэ бид трийг устгахчвал. Би ядчих дүрсэн юугар бууд онохгүй маа. Касох яаж юм аав нууц. Монгол хүн шүү дээ. Би тэгээ монгол хүн биш юм уу? За. Жохон дайлаа дээ. За. Ээ. Үе би сая алдлаа гэж бодсон чинь. Баахан л юм тавиад явлаа. За илүү арайч дээ. Энийг би устгах байлгүй дээ. Устгахч байлгүй дээ. Ингээд онохгүй шүү дээ. Яа, чангүй шүү. Энэ үдсэж байгаа хүмүүсийн толгойн хэрэгж дуусах байгаа хаа. Миний толгой хэрэгж байгаа хэрэгт. Найс, захад нэг. За, устгасан. Найс. Би ингээд гой доктортой нисээд төстэй юм байлээ. Yes. Та яг шулуунаар явах би яг хайх юм байна. Яг шул. За, тоо. За, тэр уртлахыг би ялна. За, дилб. Оо, найс. Хүгэц дүлдэхгүй ээ. Аа, чадсангүй. Чаддгүй. Каз. Одоо ганц үлдсэн шүү. Одоо сүлжих. Last one. Хин ховцхоо. Аа.
Тэрэн баялаг өрөөлөж. Бэж яг тэгэл явж, яг тэгэл явж, яг тэгэл явж. За. Бугис. За, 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 за. Ингээд дуусах байгаа юм. За. Ачаал delivery хийн гэсэн баг ингээд дуусах юм шиг байна. Арах юм шүү дээ. За, онгоцоос буухаас өмнө хэдэн хүн халаад ий. Ил ах танд энэ монгц байгаа юу? Энэ байх байха. За, газарцсан байт юм аа. Миний бичлэг нийл энэ маавас нь ингэ цохиж байгаа ч юм ясаах. Би бүр маавасаа бүр цохиод байдаг юм. Мэднэ. Зүгээрээ. Энэ шал хотлаа нөхөр. Okay, can I get a status report, Mr. Crest? Яг малгаа тайлцсан юм байна. Наага тэр чинь би юм шүү. Цинкер чинь биш. Цинкер чинь биш. Муухай сонсогд юм байна. Цинкер. Гай тэгж дуудах. И баггүй. Аа, хүмүүс дөрөв өстө баггүй шаргал аваад. Аа, тийм юм байна. Би бас баггүй юм байна. Яг өөрөө өстө баггүй шаргал. За. Одоо of course is the Эй. Яна 36,000. 36,000 доллар ш. Яг бай нэг ганц пицца авч идэх мөнгө. Энэ дахиад та байгаа юу? Хэст нь ол энийг гэж бодоод хүмүүст хэлсэн чинь худлаач. Хэст гэдэг хилцэг дээр дүүд оруулаж байгаа. За тэгэхээр уул нь бол энэ төрөөд чита тав энэ жижиг цуврал өндөрлөх хэрэгтэй байсан боловч арай өндөрлөх болоогүй юм байна. Дахиад энэний дараах нь яг файнал юм болов уу? За зөв ямар ч их сайн өндөрлөх болоог юм байна. Тэгэхэд хэдлийн төрө бичлэг дуусчихлаа тий. За тэгээд өнөөдөр бол юу нэг газраар биш онгоцоор л аялсараага таарлаа. Тэгээд үсгэд ядаргаа та гинт гинт хөдөлсөн бичлэг болсон болол хөлслөвчээ. Тэгээд ямар ч их сайн бичлэгийг дуустал нь үзсэн танд үнэхээр их баярлалаа. Тэгээд хэрэв манай чанал дөнгөж шинээр орж ирж байгаа бол яг одоо subscribe чи дараа хажилтнадаг хонхыг дарж миний бичлэгийг цаг алдах хүлээх үзэх боломжтой шүү. Тэгээд бидэртэй хамт тоглосон, надтай хамт тоглосон Kazuga Hugues болон Alinks ах яа аллаа юм. А хитрэг намайг орхиод нисчихсэн юм бах та. А энэ тийм л гэдэг. Айлын сахын бүгдээрээ YouTube channel-ууд нь доор description хэсэгт байгаа болохоор яг одоо description хэсэгт шалгаад тэгээд subscribe-удаа дараад өгөөрэй. За тэгээд дараа дараачихаа сонирхлоо биш дуулцгаая. Тэгээд энэний дараах нь Minecraft байх уу, Chita байх уу гэдэг үнэхээр хэлж мэдэхгүй байна. Тэгээд ямар ч хэсэг дараачихаа сонирхлоо биш дуулцгаая. Түр баяртай. Peace out. За дууссаа. Ой, ой. Ой, yeah.